Сайн байна уу? Өнөөдөр надтай хамт миний машиныг гоёцгооё. За, би эхлээд жоохон нөгөө юмнууд нь ирсэн байгаа жоохон гоёцсон байгаа байхгүй юу? Тэгээ одоо ингээд үлдсэн юмнууд нь ирж байгаа. Тэгээд хамтдаа би та нарт ямар болсныг харуулмаар байна. Тэгээ эхлээ харуулвал энэ миний машин байна. Иймэрхүү гоёсон ийм ягаан өнгийн юм авч хийгээд энд нь бас наагаад, энд нь бас наагаад, энд нь наасаа одоо энд нь ингээ наагаад, энд нь бас наана. Тэгээд одоо бас энэний ягаан юм ирж байгаа байхгүй юу? Тэгээд тэрийг хамтдаа та нарт хамт шимэглэж харуулъя гэж бодоод шимэглэх гээд камера асаалаа. Йоо, бичлэг уулзсан чинь бүр юм яаж ярихаа бараг мартсан биш. Энд одоо ингээ юмнууд нь байна. Тэгээд энд ингэж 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 хийгээд би юу ингээд ягаан юм аймар дуртай гэдгээ машинаа шимэглэж байхдаа мэдсэн. Тэгээ ийм одоо бүх юмаа ийм аймар pink болгоцсон. Миний өрөөл бүр аймар ёстой гоё болцсон байгаа. Миний хайрцагт энэ болохоор вау! Та энэ өнгө нь харагдаж байна уу? Ийм гоё baby pink өнгө энд ингээ орно. Тэгээд энэ болохоор энэ хэсгийн хуулга байхгүй юу? Одоо бүгдээрээ хамт наацгаая. Тэгээ энэ хэсэгт бас ягаан cover шиг юм хийнэ cover юм. Тэгээ чи би дүүгээ сая бичлэг хийхэд дүг гээд буугаад <gasps> миний ачаа ирчих, тэр хараа. Тэр хараа, тэр хараа. Amazon. Oh my God. Йоо, миний package ирж байна. Oh my god, би баярлж байна. Би энийг бүр бараг энэ 5 хоног хүлээсэн төхөө. Энэ тэгээ миний машины юмнууд байна. Тэгээ бүгдээрээ хамт одоо хийцгээе. Yes. Би энийг аймар одоо хүлээсэн. Ягаан юмнууд одоо энийг оо ягаан өнгөтэй гоё. Би нөгөө талбай сууч. Recall хийсэн маа. Yeah. Миний амхнаас эхлээд энийг ингээд наацгаая. Хумсаа авалч. Чиний хумстай адилхан. Yeah. Unboxing. Энэ араа. Вау. Йоо, ёстой яг match хийчих юм шүү. Ингээд угалдын юм шиг байна. Йоо. Pretty. Yeah. Yeah. За, ингээд. За, энэ жоохон хэцүү юм шиг байлээ. Энэ хуулга нь энэ ингээд скотч шиг наах юм билээ. Ийм манай ийм дүү маань бичиж өгч байгаа надад. Дөнгөж ирсэн болохоор та нар ойлгоорой. Тийм ээ? <laughs> Энийг open хийцгээе. Яна, би сайн нааж чадахгүй л яана. It's okay. Үгүй. Аа, ингэж наах юм байна. Дараа тий. Энийг яад юм бол? Энэ хийд юм шиг. Аа, хийх ёстой. Аа, хийдэг юм ирсэн юм бата. Эхлээд хийхгүй тий. Хийхгүйсэн дээр тий. Аа, шууд наалдах юм биш үү? За, хийж байгаа. За, хийж байгаа. За, хийж байгаа. За, мөрхөн мөрөө мөрөө. За, энэ жоохон дээшлүүл хийзээ. Мөрөнгөө чи чадна. Үнэтэй штэ. Дахиж авч чадахгүй. Дахиж авч чадахгүй. юм уу? Би наацсан юм шиг. Йоо, би аймар гоё наацсан уу? Oh my god. Энийг яаж авах юм бэ? Ингээ чад. Би харагдаж байна уу? Наа бичээд өг. За. Би зүгээр аяг авч зогссон. Энэ чинь шууд нэг нах болохоор аймар хэцүү юм аа ёо. Энд ингээд харуулчих тий. Нээрээ ийм аймар наалттай юм биш. А, ингэж ийшээ ингэж хийх ёстой болов уу? Аа, за одоо энэ хусуугаар ингэж оруулах юм байна шүү дээ. Аа, it's okay. Ямар Аа, ямар гоё. Энэ хараа. Йой. Энэгээр холч юм шиг. Болно. Энэ хараа. Йой. Ямар юм вэ? Гоё. Энэ хараа. So pretty. За, одоо чи анин энийг задлаа хийчих. Энэ бол зүгээр 50 аймар амархан. Энэ дахиад аймар том ажил байгаа. International. Really? Yeah. Wow. За хич. Pink setup. Wait. За, ийм болсон байна. Одоо манайхаан. Яаж юм? Тэг тэг. Энэ модон өнгөтэй юм бас ягаан өнгөтэй болгоно. Тийм ээ явж байгаа. Вау. Наач наадлах юм уу юм уу? Тийм ээ. Ингээл наачих юм биш те юм хулзаад. Аа, тийч. Наад юм уу? Тий. Ай, наад юм уу? Yeah, за, you can do it. Really? Yeah. Тий. А цонхны дол биш юм болов? Хаана юм бол? I can Аа, муу муу. Энэ чинь нөгөө тал харанхуй болж болохоор гэрэл ингээ асаагаад бичиж чинь. Ингэнэ? ASMR please. Аа. Орж ийнө. Oh, yeah. Яг гоё тарж байгаа юм шүү. Yeah. За эхлээд тэгвэл эхлээд энэ наач би. Yeah. За наагаад харуулаарай. Юу энэ нөгөө хумсгүй болохоор аймар хэцүү байна. Далийг нааж болохгүй шүү дээ. Okay. Айцсан уу? Yeah. It's okay. Энийг рүү Далина бол зүгээр ээ. Өөр хүн Далина бол заа шүү дээ. Үгүй шүү дээ. Ингэ шүү. Муу юм уу? Аа. За. Wow! So pretty. Яа. Нүд- Гоё. Нүүдлийн надаа яг тэрийг наач тэрийг хийстэй гоё харагдах гээд. Тэр модон хэсгийг. Тэр нөгөө тал нь жоохон бор юм харагдаад байгаа юм уу? Жоохон доош болох юм уу? Ингэ болчих юм шиг. Зүгээр юм уу? Миний машин гоё болж эхэлж байна. Ингэж харагдаж байна. Аймар хэцүү байвал яах вэ манайхаан? Like that. Йоо, ёо, 왜 гараа ингэ тэгэхээр ингэ аймар гоё мэдрэмж. Yeah, day two. Аа, day two. Йоо, би намайг хоёрыг хулж байгаад нэг ч хулахгүй байгаа юм уу? Аа, яг эндээс их юм. Яг гоё харагдаж байгаа энэс. Yeah. За, нэш харцгаая манайхаан. Ийм болсон байна. За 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 за. Би танд өглөө бас ямар харагддгийг харуулнаа. Ямар вэ? Гоё. This is a whole new pink car. Yeah. Jenny анан мөрөн хийсэн. With a sticker. Тийм ээ. It's a sticker. За би та нарт өдрийн гэрэл бас машины ямар болсныг харуулах гээд ирсэн байна. За ийм гоё болсон байгаа. Ёстой наран төстэй гоё харагдаж шүү те. Тэгээд энийг өөрчлөлт насан. Энэ бол яг иймэрдүү ийм болсон байгаа энэ хуулга наасан ингээд. Энэ хуулга нь гэхдээ илүү аймар гоё юм билээ. Ийм гласын хуулга заяо тэ ийм нөө юм юу гэдүүлээ гөлгөр аймар гоё харагдаж байгаа. Энэ өчигдөр харанхуй сайн харагдахгүй байсан ийм энэ болохоор ийм cushion ийм зөөлөн аймар гоё. Халтар болчвол жоохон хэцүү л байх. Тэгээд миний машин ийм болсон. Ийм гоё pink машинтай болсон байгаа шүү. Гоё харагдаж байна манайхаан.